Зя. Зя бид нар big big family гэж бичгээр энэ гахалтай айлд ирээд байна. За одоо энэ айл лифт руу нөрье. Зя. Зя энэ дагнамын бас уламжил ясаар хөтлөхөөр бас хамт явж байна. Дагнамын за энэ дэлгүүн байна. За өнөөдөр манай зарчин энд байна. Тийм л юм нэр танилцаа дараа. Миний бага ангийн Япайлны багш байсан. Шимэра тагч юм тий. Шимэра багш байна. Аа сайн байцгаана уу? Сайн байцгаана уу? Йоо японоор мэдлэх чи юу лээ? Яг сайн байцгаана уу чи? Конничива. Конничива. За. Ата бүгүнээ японоор ярьж үзээд л штэ тий. Одоо багш маань даа тийсэн. Хоёрдугаар анги, гуравдугаар анги амжиж байгаа юм байна гэсэн үг лээ. Аа. Харин ч тийм. Заарын. Тэё. За өмнөх нөгөө big family дээр бид нөгөө каригаар үхрийн махтай хоол хийсэн тий хараа. Тэгээд тэр үед нь болохоор би одоо хамт хийж исэн бол энэ удаа яг Япон каригаар тэгээд багшийн эхнэр өөрөө ингээд гардаж ихэр одоо би оролцох ямар шаардлагагүй болчлаа. Тэгээд одоо энэ удаа энэ сүүтэ кари гэдгийг тий сүүтэгээр нь хийж үзье бид нар сая сонголт хийгээд тэгээд ямар амттай болдго юм бэ нэгэ тэгээд чикентэй хийхэр боллоо. Сая өнгөрсөн 7 хоногт билүү last week билүү нөгөө нэг шинэ хязгаар хартаа олсон шүү дээ. Аа харин тийм ээ. Аа баярлалаа. За лейва гэдэг нэг хейсэй гэдэг цаг үе яс он тоолол тэ он тоолол бас үр дуусаад шин лейва гэдэг шин он тоолол гэж байгаа. Эзэн хаан тэр болгон солигдод гэдэг нэр нь шин эзэн хаан 50 настай билүү? 55 хэдэн настай яваа? 50 хэдэн настай тий. Тий. Айгу залуухан харагд. Залуухан харагд. Тий. Эзэн хаан имэн эзэн хаан. Аа. Тий. Тийм. Би харсан айгүй залуухан гой хаан байлээ шүү дээ. Тийм. Нийгмийн ажил айгүй сайн хийдэм билээ тийм. Тийм. Нийгмийн. За, анигийн нэрийг хэм билээ? За. Анитаа тань. Эний манай эхнэр нь Ами. Ами. Монгол нэр байгаа. Монгол нэр байгаа юу? Монгол нэр байгаа. Миний нэр төвшө. Энэ таны хүүхдүүдтэй танилцуулж болох. За болно. За. За айкакарэго. Айка нансайдэс кафетэн настай. За. Нансайдэ. Долон настай. Айка. Айка. Айка гэдэг. Айка долон настай. Айка хай. Хангач долон. Энэ юм хин би. Энэ хин би. Чичээс хамгийн багын. Кано. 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 Хай. Кано. Аа, кано. За энэ банд хин би. Энэ банд хин би. Канске. Канске. Канске хай. Таван насте. Таван насте. Канске. Инасай сэмбэно тинасай. Сэмбэно. Окей. Таны номын санг сонирхож болох уу? Энд монгол ном байгаа юу? Байгаа. Энэ миний монгол төс бичих япон. Би оюутан байхдаа би Токиогийн гадаад хэлний их сургууль монгол хэлний анги би орсон. Түүнээс хойш би энэ яг төс бичих хэрэглээд дандаа бүр юм хочирсан. Энд готчин өдөө хорин хэдэн жилийн хэрэгсээ байгаа. Багшийн хамгийн одоо монголоор хэлэхэд хэцүү үг юу байсан бэ? Аа, хамгийн амархан харин хэцүү үг юм байгаа. Тэрэн баярлалаа. Эл гэдэг нь ялгардаггүй байхгүй. Японд
Тийм бол ээл ярил гэж тэр юм ялгар гэж харин баярлалаа гэж баярлалаа гэж баярлалаа гэж яг зүг хэлчих тавхан одоо ч гэсэн хамгийн амархан үг нь тийм юм зөндө байгаад та зөндө хамар тийм энд нэг гоё сандал байна аа энэ сандлыг хараач чи үу ямар гоё юм бэ тийм монгол сандал шүү дээ монгол сандал шүү дээ за одоо энэ аа энэ юмнууда бэлдсэн байна. Игимас. За, онику кара игимас. Эхлээд эхлээ чик ингэ. Хай. Таши ани мас тигер. Ааха. Тэгэ. Тэ чөтэй танэтэ. Жохон хоорат. Хоорат. Мхм. Хоорат, хоорат. Хамгийн гол нь сүүтэ кари хийх гэдэг байгаа тийм. Тийм. Сүүтэ кари нөгөө каринуудаас ялгаатай юу вэ? Йоо, халуун нөгөөгийн хари жахан юу гэж майр. Амжиад майр доо. Халуун нөгөөм баггүй тийм. Эможира хүүхдүүд бас дуртай. Аа. Халуун нөгөөм тэбл бол хүүхдүүд нэг идэхгүй шүү дээ. Тийм байна. Энэ жахан сонгонгоо хийгээ. Хай химас демо. Watashi chotto sensei janai kara yute. Би бакша биши. Мэргэж биши учраас. Бороозас. Хайтерэш юм уу? Зүгэрээ. Зүгэрээ гэ чин японод дайжоо дайжоо. Да, дайжоо дайжоо. Дайжоо дайжоо. А, суши? Сушиг бүгд хийв. Суши ерөн гэрте хийдэггүй. Тийм бай. Суши руу гэж байна шүү дээ. Тэр нь хаяа хийдэг хүн байгаа. Харин. Тимакизс. А соо соо имай та. Далайн байцаагаар ингэ ороо. Тэр нь ерөн харин ховор. Ерөн ховор. Тэ тэ. Ресторан, суши ресторан дээр хийдэг байх. Багши чат. Мо тэм сайн биш л те. Та рамен сирема. А тэгээ тэгээ суши できる かって聞いてる。お寿司、まあ材料があったらね。はや、ダブスとあと。もどんがね。これペッパー入れます。ペッパー。はい。オッケー。バスピ、数年4年寿司投稿していっちゃう。でも。T ストックホルム。ああ、でもオール。うん。プロフェッショナル。いや、4年、4年。ああ、でも。T。国産？うん。え？国産投稿しよう。T。メルディチレール。うん。ストックホルム。ストックホルムだ。うん。ルーダー寿司。教えて。ヤパフネスさんおちらせ。ダランザガトグチ。オッケーオッケー。ノープロブレム。ノープロブレム。メスドルタバフコ寿司だ。はい。プレスパン。よ。圧力鍋とかじゃん。圧力鍋なので。ダラス。今から圧力を圧力鍋。プレスパンで。ダラス引く。ああ、いいの。ビトちゃん。ビトちゃんなくて。ビテチャナクチャルヒルヒベルホルダンテイテはい、オッケーこれでちょっと待ちますはい。ヘテンミノトヘテミノトズルガメトコズルガこれがこう揺れたら揺れたらもうゼロにして置いとくあーインインゲチャンフキニキメガラチェネスのこうオールカハッデスマンウェブダンセあ、インインオントラそうそうそうこれ避けてあーそう、冷めるまで待つ。ふるって、つける、ばいちゃうから。そしたらもう柔らかくって、あの、子供でも。じゃあ、どんぼろ、食べれます。ちくせんおと。てか、てりにだらすうげひん。すてんだらすうげひんて。あー。オスとスーと、あと、この、オクスス。スーテカレ。あ、スーテカレ。オクスス、スー入れんの。オスと。スーテカレ、オスス。だらけね。こんだけ。オッケー。おどこ。うん。どこямар сурагч байсан бэ? Аа, за, маш их сайн. Сайн онд сурагч байсан шүү дээ. Би санаж байгаа. Тэ сэргэлэн тэгээд яриа яриа гэж би. Йоо гэдэг бүлэ. Сайн, сэргэлэн дээ. Багша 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 гэж наа. Аа, бай. Аа, миний гэрте ирж байсан. Оёот нь байрам. Аа, би зург байвч шүү дээ. Тэ би. За, тэгээ. Зург байгаа гинэ. Юу юм арач дээ. За, энэ ингээд дэлгөөний багийнхан зург бай. За энэ ингээд энэ миний байхгүй юу? Энд дөлгөн хаана байна? Энд байх. Аа, энэ биш үү? Энэ биш үү? Дөлгөн энэ биш үү? Энийн
Мэнэ арай том болсон дөлгөн. Мине. Энэ би бүр ботсон штэ. Японоо тэгэл нэг ажиллаар ирсэн байхгүй. 2005 таван оны дөрвөнд ажиллаар ирсэн. Тэгэхээр дөргөн манай дөрөлт бодвол хүнсэн зочд боллоо. Ирээд тэгээд багшаа яаж байна гэж. Эрт том болсон. Тийм бэ, тийм бэ. Оо дэлгөөнийс багийн зураг биш тий. Энэ энэ бас. Оо энд бас дэлгөөн байна. Аа. Оо тийм биш тий. Оо энэ нэр энэ хараа дэлгөө энэ бай. Тэгээд ана яг явах гэж байсан. Сүүлийн өдөр Күртүүд ингээд надад билег өгөөд имерхүү дээл танд билег болгож өгсөн юм шүү. Лоя надад өгсөн. Имерхүү. Таны хичээлийн сүүлийн өдөр ангийнхан нь бид ингээд билег болгож дээл өгсөн юм шүү. Дээлэг. Сайн ингээд яг дээлээ билгэлж байгаа нь байна. Аа яминасаа. Одоо энэ нөгөө компани компаниас та бүхэнд бас энэ билгийг өгж байгаа. Тий. Тэгээд энэ болохоор бас нэг юм юу? Аа, турокер корене. Маш энэ дуртай битнаар дуртай штэ. А энэ бол wasabi заавал хэрэгтэй байна. Wasabi sauce. А жинхэнэ штэ. Аа, яа. Тий юм бага. Я, аригато. Яг японд зарлж байгаа та айлхам. Тий. Каракучи. Голден каре. Каракучи. О, аригато. Бас нэг юм. А, коре, коре битнаар бас. Митхо. Японосо изгэс. А, ара ара коко. Японосо. Японосо. Энд нэг оруулж ирсэн японосо. Аригато гозаймасу. Коре. Японосо оруулж ирдэг. Тэнтэ хари. Абикоге компанига. Энийг Абико компанигаас те. Абико компани баярлаа битнаар. Маши Тос болч байга. Япон хүний хоббитэй юм. Япон хоорой ямар хаан хийч болдог юм. Энэ гурван галын доот гурван гал гэдэг дэлгүүр мэдвгүй юу? Харин зэрэг хажууд гурван гал гэдэг дэлгүүр. Гурван гал. Оо мэдвгүй юу? Хамгийн доотлын хашны дайс гэдэг. Дайс гэдэг. Аа, за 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 за. Тэр дэлгүүр бүгд зарагдчих. Аа, тийм үү? Аа, за би дараа ороод. Тий, танахта ойрхон юм байна. Танахта ойрхон юм байна. Тийм үү? Аа. Бид нар бас билег авчихсан байга үү? Оо тэ. Бага. Я интернет бас билег авчирсан байна. За. Аман дэх. Герман компани тана туфкин тоо. Японд бас бид нар бас байга. Тийм учраас энэ мас бид нар боро боро хөөс так байсан. Аригато гозаймасу. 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 Нэг нас насны. Аа, нэг нас үхээ. Тэ. Одоо ч гэсэн болох байх. Одоо ч гэсэн болно тэ. Хабаг гэдэг. Зайсан байдаг тийм дээр. А битнаро. Сан э битнаро энийг. Битнарэнко. Яг айтсан тэ. Японоос авчирсан. Яг чигээр дэлгүүрт орсон. Яг айтсан байсан уучраас энийг. Аа, тийм уучраас. で、弱火で。あと徐々に上がる。もう。そうそうそう。ちょっと見る。あれを出す。聞こえないって。なんか徐々に上がってるんで。あ、ドルってるタワー。うん。で、酢を入れて。じゃあ、イメルクイムジェットハーフンで、酢を入れて。はい。うん。じゃあ、インジェット。酢って、うん、酢入れて、牛乳入れた？入れたよ今。酢を引いたんで、うん、入れて、うん、でこれを入れる。じゃあ、おたてで入れる。さあ、じゃあ今おたてで何分にポーツか、で何分？何分ポーツ？ポーツかな、何分ポーツかな？うん、あ、できもし辛かったら、辛かったら、ちょっと。ピトラおたてドゥルーで合わせます、ドゥルーに。ドゥルー。味見しながら。4つで大丈夫。
Аюу зэ дайж өгнө. За дөрвөн шиг. За дөрвөн порц хийгээд ингэж хийгээд. А ингэж хийгээд хайл өрчих юм байна тий. Дайж өгнө. И зүгээр зүгээр. Дөрвөн хондо. Хай. じゃあこれをじゃあ溶けるまでちょっと待ちます。さあじゃあご飯を。じゃああとごたえやっちゃうかね。こんな感じ。ナイス。できました。これやんとたらしてん。じゃあ味噌スープ。味噌スープもはいできてます。味噌スープ。味噌スープはい後で食べましょう。じゃあ抜きで。スープカレー、味噌スープ、ポタテ、あとサラダもあります。あ、いいですね、サラダね。 Yeah, you don't know how beautiful you are. One look at you and I see stars. 오리게 인가 거의 인가 비튼 많아 우측 시대 버전 비튼 이거 거의 된 거 같고요. 몽골 때도 야마라 애칠 히 있자가 봐 이게 아, 자 노트 비쇼 자, 매우 또 нэг байгуул олон нийтийн байгууллагаас гин хобит нэг орлогч даргаар ирсэн байгаа. Одоо бол багш биш. Багш биш. Энд гороб дөрвөн жил болох гэж байна гэж болож байгаа. Thank you. А これもしよかったら。За энэ сэгрээ. Одоо би шууд орчлох нь. За байж таа. Монгол одоо анх ирсэн. А тэгээд нөгөө сүйд ингээ ихэд хэр өөрчлөгдсөн байна. Аа, бүр шал өөрчлөгдсөн байгаа. Ааха. Нэг хөгжсөн. Тэр үед нэг өндөр байр байшин байхгүй. Аа. Тэгээд одоо эдийн засгийн төвшин өндөр болоо. Өндөр болсон. Тэгээд өндөр болсон. Аа. Баярлалаа. Аа, Монгол энд ирсэн шүү дээ. Дөрвөн сар ирсэн та би замаар би төрсөн. Ер нь би энд би сайн таньдаг хоёр жил байсан учраас тий. Хотын төв би сайн таньдаг байсан. Харин би нэг ирээд ийм өндөр байсан. Ийм баригдчих байсан. Тийм учраас би хаа чиглэлээ аль чиглэлээ хаашаа явах юм ерөөсөө ойлгохгүй. Ойлгохгүй. Тэгээд би гай хаат нэг утгаар юм сайн штэ тэ хогийн тэмэ монгол хүний амьдралын төв шин дэшлэрсэн. Маш ихтэй болсон учраас тэр би зах стресс ихтэй байгаа юм. Төвлөлттэй яг 20 жилийн өмнө next team баа. А таны ихнэр анх удаага энэ жил ирсэн үү? Өмнө нь иржсэн үү? Ер нь 5 жилийн дараа нэг ярьж байсан. Аха. Шамтай нэг уулзсан шүү дээ. Би чи санахгүй сайны зарагун дээрээ том болсон юм байсан. А за. Тэр би нэг ажиллаар ирж байсан. Энэ 2000-ган 4 жил гэж байна. 4 жилийн юм. 4-5 маа. 5 маа. Тий. Ажиллаар ирсэн би. Тэр хойш ерөөсөө ирээгүй тийм. 15 жил өрөөсө ирээд байсан. Гай бай болсон байна. Тэ чигээр 2000 онд биднийг сурагч яхад эрэхтэй та 2 жил олго 3 жил. Тэ тэ. 2 жил байсан. Ер нь бол нийтдээ 2 жил байсан тий. Тэр нийтдээ. Тэгэхэд монгол хэл амар сайн сурсан баас тий. Хэцээ монгол хэл. Монгол хэл сурахад ямар бай? А гоо хэцээ биш л орос хэл бий бас сурах байсан тий. Аха. Тэрте харьцуулах таарай. Амарч тээ. Давуу талтай. Тий, тий. Давуу талтай. Айлхан штэ тий. Тий. Одоо таны хүүхдүүд Монгол сургууль сурж байна уу? Одоо Монгол сургууль сурж байгаа. Аа. Англи хэлний харин. Англи хэлний. Гэхдээ Монгол сургуультай. Ер нь бон биш. Ер нь 90% Монгол хүн. Аа. Марго. Монголын Одоо тэгээд дахиад энд байх 3 жилийн хугацаанд чинь яг энэ 3 жилдээ хүүхдүүд нь хурдан сурч байгаа шүү дээ. Ер нь англи хэлээр залгадаг хари монгол хүүхдтэй цог сурч байгаа явж байгаа. Тийм айгүй сайн. Йоо яриад тахан бэ гэж. Ахигээ тахан бэ. Яг тахан бэ. Би тэр би ойлг би тийм би сурахт би. Йоо
юу яриад байгаа юм бэ? Юу яриад байгаа юм бэ билүү? Тий, юу яриад байгаа юм бэ? Юу хийгээд байгаа юм бэ? Яагаад байгаа юм бэ? Яагаад байгаа юм бэ? Бол юу яаж байгаа юм бэ? Юу гэж тийм утгатай байгаа юм бэ? Тий. Яагаад байгаа юм бэ? Яагаад байгаа юм бэ? Тийм үгийг амар хурдан амархан ойлгосон байна шүү, тийм байгаа гайхаад. А хүмүүс танаас маш их асуудаг баг. Яг тэр асуултыг одоо асууя. Тэр нь юу вэ гэхээр утаа ямар байна? Тийм яг үнэ. А утаа те? Гадаа утаа. Энэ жил ямар байна? А энэ жил. Э тэрэн жил би байгаад байгаа учраас асууя. Дөрвөн сар тэрсэн шүү дээ. Харин утаа хонтой байгаагүй юм шиг гэдэг. Нөгөө төхи нүүрс хоригдсан шүү дээ. Тийм. Түүнээс гэтэл масса утаа хонтой тэр усаа тэ утаа тэм мэддэг төхгүй хая намар нь нөө харин ерөн утаа хонтой гайгүй гайгүй байна уу тийм утаа дайжаг э утаа утаа тайкё сэн ну хадас дайжаг аа ちょっと怖いけどね ベトナム горбан хөвттэй учраас жахан бас тэн болком учтай тийм бай хэрэгтэй маска би авад тэ. Тэрэн жишээ ямар байсан би битнаар мэдэхгүй яг арванс нэгэн сарын яг энэ үе. За одоо таны эхнэр суудсан байгаа болохоор та эхнэрээ гоё танилцуулъя тий. Ямар мэрэгжилтэй хүн? Мар мэрэгжилтэй. どんな今ちょっと席についたから紹介し奥さん紹介してください。ネルアミ。日本で。吉村亜美です他は他は、子育てと家事担当です。ゲリンアジリ。ヒーチバイが、ユルンバクシチバイスン。バクシ。メルクシチバクシ。バクシ。ヤムラバクシ。バクシヒーチバイスン。それはもう恥ずかしいから。一年と減っちゃった。何それ言ったの言わないって約束したのに。ビトビーヘッジャーだけ。あんま捨てる人はするけど。約束したのに。あんま捨てましょう。あ、ごめん。あ、ごめん。恥ずかしい。それも全部バッシュ。じゃあ、食べてる。じゃあ、どうぞ。はい、いただきます。いただきます。これどうぞ。じゃあ。はい。お、大した。じゃあ。ああ、おー。ерөн та нар залууд монгол залуучууд бүх бараг мэддэг те таны тухай та нарын тухай YouTube project би нэг гачуур те би айлсаар тийш явсан байхгүй те сэн чин зүгээр би харуулж байсан чи Facebook ани хүн би сайн таних штэ гэдэг те монголын од штэ тэгж хэвчээ гэхдээ би угаасаа би дүнгүнтэй Facebook те холбоотой байсан те Яг анх тийм ёо тийм лайк дарагдах тийм тоо тийм connection ёо тийм олон байхгүй байхгүй мэдэхгүй хорондоо аймаа сайн лайк дарагдах болсон байсан хүмүүс олон хүн байлаа лайк дарагдах болсон учраас ёо болсон болоо гэж гэнэт гайхаад тэгсэн чинь юу сайн харсан чинь positive mongolian гэдэг гэдэгтэй яаж вэ? Тэгээд одоо би тэр ингээд vlog хийдэг YouTube дээр. Ааха, vlog дээр. Тэгээд одоо энэ хийж байгаа би энэ нэр нь болохоор Big Big Family. Big Big Family. Тэгээд дандаа ингээд нэг гэр бүл нөгөө гэр бүлтэй ингээд уулздаг. Аа, за. Тэгээд энэ дундаас болохоор хүүхдийн хүмүүжлийн талаар л ярилцах сонирхолтой байгаа. Аа, за. Аа тэгээд бас дахиад хосын жар гэдэг нэг өөр нэг подкаст. Тэр нь хосууд ингээд уулздаг байгаа. Тий. За тэгээд бас подкастууд хийдэг. Тий. Тэгээд ийм ажлууд л тэгээд хийж байгаа. Аа бас нэг юм манай Positive Mongolians орон оронд байгаа. 15 орон. Японд бас байгаа. Аа. Тий. Жиг окакуни ямар хүн байгаад Японд хин нэг хүн байгаа юм. Монгол нэг Японд амьдардаг Монгол гэр бүл байгаа. Тэ тэр болохоор Японд дох Positive Mongolians-ийн ингээ төлөөлөгч. Аа төлөөлөгч. Тий. Тэ Facebook дээр Positive Mongolians in Japan гэж үүт гараад байна. Тийм. Тий. Positive Mongolian дээр. そうそう、そういうプログラムがあって、そこ15カ国にその大駐在者もいて、そこでなんか日本にも。あ、いや、あ、ポジティブ
Ягаад YouTube-аа эхлэе гэж бодсон бэ гэж асууж байна. Тийм. Тухай танилцуулах юм уу? Ямар зорилгоор? Яг аль руу адилхан? Нэртэй адилхан. Монголд бараан хар мэдээлэл их байсан учраас бид хоёр өөр юм гэгээлэг мэдээллүүдийг хүмүүст хүргэхэд гэрэлтэй мэдээлэл. Негатив から позитив に変えて。Негатив を。あ、それで YouTube ばっていうこと。あ、та хоёр маань хүүхдээ яаж хүмүүжүүлдэг вэ гэдэг асуулт байна. А, яаж? Аха, яаж? どうやって子供たちを育てようとしているかっていうのはどういったところに多分ゴール？うん、まあ重点を置いて気にしているところは何ですか？てか、ер нь японочууд хүүхдээ яаж хүмүүжүүлдэг вэ? таны аав яаж хүмүүжүүлсэн бэ? таны аав яаж хүмүүжүүлсэн бэ? Одоо яг одоо та яг адилхан хүмүүжүүлж гэнэ үү өөр байна. А, окей, окей. Анатта тачи га どうやって育てられたのかっていうのと、で、まあ日本はどうや一般的にどういうふうに育ててるのか。で、それを受けて私たちがどうやって今の子供たちを育てているのかっていうところについて話してください。で、インハイリヤズガ。ヤズガ。この2つの違いです。そう、私もあどう訳してくれるの？私難しい言葉言わない。私もあの親から愛情たっぷりに育てられて、徳次さんも難しいね。そうでした。それは今も子供たちに同じような家庭を作ろうと思っています。ああ、じゃあ、I mean, アウェイジバスハイルタイ、ハザムチタイガーレンゲ、クムジルチバウスグチバイソンオチラス、ヤクテルタイアイティフン、メニューフトゥバスデム、ハイルタイ、ハムゲン、ハンダーツ、デグチ、ウスゲゲチポトチバイガーネ。ハイルス、ハイルラ、ハイラーデグチ。アイティフン、ヤガイティフン。アウェイジン、ヒスンシュク、ヤガイティフン、ハイルタッツ。で、今大切にしていることは、子供たちが自分で生きていけるようにサポートをしてそれの手伝いをしている。で、ハムギンを使うのと、ヤムルヨンハムギンオンツロンオンツロクオンツロクで、チョコチョコゼルベヨボドチウスクテクウェゲヘルサシタチクスンテトナルヘッヘッ全然原作と B ダッチやぶしてて、でもちらつホルタンウーロボトッボトシートベルレテでも B ダッチアイムダルチチャダッタクボトホルタシタで B ダヒグハムヨンあとジャパンバイソンウィッチでヘルクスであれテレグダンダボトッタシタヘゼネ原作とで B ダッチザーバルティーンチャグいるんしてて、でもじゃテレグバト。ヤパニーに一人で行ってさ、そのじテレグ一人で行って、ハイルナスタ、ゴロナスタ、ヤポクトウ、オーストツテルスティング、オクトウ、アレフジさ。オロヨ。ティ。ティゲテ。ゴロドロナスタ、オクトウ、ティング、ホテルツェ、エージェン、ギリハウネス、バイステ、ケ、ホクトウ、ティステ、アテ、ティング、トゥルティング、アタヒチャイマン、ハラ、オクトウ、バガサ、ビエ、ビエダスタ、ダテケジさ。で、タイルパシアゲット、ヤギン。あとビエタインズウィルタナギルウタスペイトウヤギングジュアス。ヤポンチュティリギンティトウ。トゥンノヤンズブルバイダクスタ、ハリンザンウィメフフテエルフエルフエルフエルフビルデビトナインホビトウォールビエタヒグバスチョッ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 チョ家でお母さんが手を振ってお姉さんに連れられて一緒に幼稚園に行ってたような感じが分かったよね。そうなんだ。そういう家族もいるかもね。そうそう。でも、モンゴルの方がでもビーダーとしてて。分かんない。で、全部は知らない。モンゴルの夫婦体がホルタンビーダーとしてて。よりマルチンペットなんて、ホルタン今そうだところ。ね、今さ、私が出てくる。マル。マリーグをハリオラってベクチェルティモチラスホルダンビーダダクチュンモルムス
Япон арай өөр те. Зарим хүн аймаа том болсон чи аваа ээжээ наалтаа. Тим эрх. Би даач талахгүй тийм хүн байгаа. Байгаа. Хоригоч дүүч болсон чи гэртээ. Байгаа. Тэгээ АВ-тэй цог байгаа. Бас тийм нийгмийн асуудал болж байгаа. Тийм юм байгаа. Дандаа гейм хийгээд тоглоомд. Телевиз үзээд гадагшаа гарч чадахгүй, хүнтэй харилцаж чадахгүй, яаж харилцахыг мэдэхгүй шүү дээ. Интернет одоо хөгжилтэй болоод дандаа тийм интернет ингээд хийжтэй. Тэгээд найз байхгүй ч юм уу те. Асаа хийхгүй ч гэсэн аав ээжийн асраад тэгээд хоол хийж өгдөг учраас хүнтэй суухгүйгээр том болоод те. Тийм юм байна. Одоо дахиад нэг асуулт те. Тэр нь юу вэ гэхээр Япон өөрөө маш сайн технологичсан. Одоо технологи одоо брэндүүд маш ихтэй те. Мундаг технологи. Энд Японы энэ гаргасан энэ технологи хүүхдийн хүмүүжил яаж нөлөөлж байна? Нөлөөлж тийм. Та бүхэн бас энэ технологиг яаж хүүхдүүдтэйг одоо зөв ойлгуулж байгаа энэ технологи тэрийг сонсомоор байна. Нихон ва сугоку ано кагаку гижитсуга хаттен шита куни да то омаймасу. Соре о риёште доу фу ни кодомо тачи о кёйку шимасу ка? あ、難しいね。テマス。このプロブレム、テマス。プロブレムですね。なんか私たちが、ちょっと待って、ね。まだ見ていいよ。いいよ、見ときなさい。いいよ。うん、なんか私たちがなんか生まれた時は、うん、あの電話なかった。ああ、電話はあったでしょ。電話とか携帯がなかった。ああ、なくて、じゃあ。で、약대して、日本畜産ベイピットなら取るすん약テルウィットガラオタスバイフコイ。そう。でも子供今の子供たちは生まれた時からもう携帯が。약おとぎん약エヌウィンフフト약取るすんウィエス。今スマートフォンちマイフォンティムバイガフォンティゲ。そう。でだから。あのそういう機械とか技術をあの道具としてあのちゃんと考えて使えるようにあ、うん、そうあの育てたいテームテクノロギー遊ぶものじゃなくて特品特段ビシャリンオールンアミドラリンヘルブレンでサイズローラシントルズブヘルプレフ、アシルラフヘルプテーゲチボトチバイガー。テリギヤチザーチバイ。テン、テリギどうやって、どうやってそれを教えてますか？で、あんまりあれだよね、近づけないようにしてる。そうだね、なんか大人があの、そういうものを目の前で、うん、あのいたりとか、まず私たちがそういうふうな技術と付き合えるように。そうそうそうそう。ビトナチスンダンダーテルアンハラスタイ、バイガーテル、フトテツクホールイディチバイクタザブルビトナルスマートフォン、ボルスコイ、ウデチボルスコイ、オルキアテウダク、ホットオッチザブル。テフコイブルユルン、ホニホビトホロンド、ズブハリルツァク、デンバーテン。テームコミュニケーションヘルクテしてて、で夜のテンドヘルククエスマートフォンテーム持ちておるきやだから子供というよりも自分たちがまずっていうことやね。そうね。ズブヘルクテフ。そう。で、ハヤボルンスト？ハヤボルン。サインタルパイが。あとインディヒンド。Одоо энэ юу хүүхдийн хүмүүжилд аягүй их нөлөөлөв тий. Одоо энэ дээр ингээд японч тэр монголч тэр шивэлүүч тэр ингээд яг яах вэ? Дандаа асуулт энэ тэмдэг байна. Тийм ээ. その технологи を教育にどう生かすか。ああ、どんなテクノロジーのこと言うの？ヤマルテ、ヤマル IT もヤマルテクノロジー。ガラタス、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 生かすか。ないっていうわけにはいかない。そうそう。でもそれは今のいいところでもあるじゃない。うん。今の時代のいいところだから別にあの
やりすぎっていうことがなければ別にいいと思う。なるほどね。テルンバス、テクノロジーサインタッチバイ、スルクタッチバイ、ユルンビトナサインタリグ。そう、情報が。ハラーテン、アマルハンテム、オズモルグエメデデル、インターネットで、で、ダムチョーラーアブチボールしてて、ティームイムントバス、サインアシュクタッチ、ボルン、で、ハマーグエデ、ハマーグエダンダイニングタブレットグッテグッテ、ボルクエ。アリン、バス、ヒチェルヒフテ、バステレグ、アシュクタッチで、オロ、ジャハンス、で、ソガダ、ソガダ、ソガダカヒゲって、伝えるように。ティームサインタリーがアシュクタッチ。で、夜のハリン、ハマーグエビットナルイングチ。ウクヒン、ドルグエ、ハローラヒグ。何言ってんの？え？なんで？スマートフォンとかをむやみに与えて見せるのは、夜にヒャズガルタってく。ヒャズガルタってく。あら、怖いふく。でも、いいところだよね。なんか世界が近くなるし、インターネットで、とか YouTube で。夜にハリン、インターネットで足口パル、デッキン？マシドトンだけど、オイルホンさらってきて。私たちの時と全然違う。ユルン、ビットナルバークタイヤグベモンスバイスンして、で、バラクホルボイバリスチャドスングエ、チャダグバイスンして、ウィアポン。ザーバザヒア、ザヒア、ビチェード。ホイホイ、ゴロブン、ドゾンホノキンダラ入れてきて、ティーマイガルハリツァチバイスン。オトショード、ヨーヒチバイガーで、ドゥズグンオトシュエツァート。バイセンス、エアー、ヨーヤージャミタルチバイガー、ショード、テミティクティングバセン、ティームサインタルバイガー、ティームイマーシクチバイガー。ウソトカリハテ、ウブリトリリクタハンチトウネ。ティー、ハリンケ、ユニン、ウブリ、イリテク、タブンテ。ヤガチ。食べる？食べる？これ、冬に食べようね、シチューって。冬食べる。うん。結構パンと食べる。あ、タルクタイバス言ってくれる。夜のヤポン町でタルクタイ。タルクタイ言ってくるんだ。ドゥールゲートに。テブマスゴイ。ボタバスゴイン人。カレーって聞いてたから。うねどるカレーゲッチソンソートでボタアクシャチエブ。これだったらパン作ってもよかった。うん。で、夜のヤポンとユニークシチューゲッテクテキ、カレー、カレーとイントーツとくい。あれ、アイテムさんあれ、ネリン、あれ、おる。シチューゲッテクテキ。シチュー。シチュー。でも子供はこうやって食べるの好き。子供ね。ご飯と。ご飯、バターターイティスンチュクマス、こういうね。フクティンはこうやって。インゲイティテクテキ。フクティン。フクティン。ニク。ビー。ビチルグスウチチェスシュウィットラスペーティアヤポンステルギンコフトテパスナンゲザンフントンカツァーウザンゲルノウングゲザーティスンダウジャーパスナンヒチェルティンザーティンビレアトバスティルバーガータウスパクトテザーティスノウザーズカトクバイスンバーハイジャーハンバーフフトバフタ、ハリンテクテクしてもう、あ、ヤポンだ。ヤポン。日本では、幼稚園かな？チェツルだけフフトって、バクシナ、ハイスコール。キンダガート、キンダガート。アイカイって？アルバンチ。ジュニアハイスコールかな？ジュニア。何が？子供たちに、学校、外に出て、信号の渡り方とか教えて、いうのを見たけど、うん、小学校でね。小学校でね。アドバンスジャンフフトバフタベトナルテクテク。ザータク、バクシナルって。バスの後、通学の時にね。メトロン、アトスン、ヤジオヒー、バスザータク。ああ、バスとかメトロに乗り方も教える。ああ、学校だ。ちょっと、アイカいいって。でも、モンゴスでザータクにも手を。야지도잠깐만비도자르고어떤오늘다골치앞지역인게야지가짜가락마락트리트트리트자자르고하고대모팀오치라스가짜우단길들들아이고과도수가짜가쇼자가고치라스오치다래사인말해닥시대하린사인팀야나길들자그길은거자대대야이노다골치앞지역인게하루자자주고야지가르마락
одоо тэгээд та хоёр маань одоо ингээд Монголд амьдрахлаар хүүхдүүд нь Монгол хүүхдүүдтэй найзлаа Монгол ингээд байна шүү дээ. Ямар Монголын одоо яг ямар зам ямар зүйлийг энэ хүүхдүүд нь сураасаа гэж бодож байгаа вэ? Аа. Тий. Зааш ине. Ма今 Монгол нөхөд одоо 一緒に住んで遊んで じゃないあの学校に通って交流してるところで そういったところで何をこう学んでほしいかっていうのを考えてますか？なんか子供たちはなんかモンゴル人とか、国が違うことを全然意識してない、からそのまま大人になってほしい。ああ、バイタカールって。そう。夜マナフォフトって、もんでそれ違してモンゴルにそれこそ。あれにてどうなる？ええねモンゴル風えねアングル風って、てかやるからち晴れるつったとかね。でもちやつチャシャチクチャシタチク。そのまま。モンゴル落ちらせいむやじ晴れたくえチームをが。байхгүйгээр тий. Яг байдгаар тэгэж харилцаа тий. Өөрийнхөө нүдэндээ. Тэгээд мама. Тий. Яг ийм шүүхтэйгото. Тий. Тий. Соёо кимочо мота мама. Хүн очирастэй. Ерген шилтэй бай. Ижилхэн харилцдаг болоо. Ижилхэн зэ. Хандаддаг болоосо яг яг. Аа, ястагай. Аа, гарч. Аа, гомэн. Хүн бол хамт ижил ханддаг байгаасай гэж хэлдэг гинэ. За, одоо сүүлчи асуулт юм тий. Хамгийн сүүлчи асуулт. Last question. Нан дэ шоу ка. Ток жан зэн кота. Яба, дос ээ. За. Та Монгол бас зөндөө амьдэрсэн, зөндөө монголчуудтай ингээ харьцдаг найзууд тий. А та бас ингээ найзууд байгаа. Тэгэхээр монголчуудад таны зүгээс, таны зүгээс захиж хэлэх юм. Энийгээ засаач. Засаасай. Энийг сураасай гэж хэлэх юм юу байна вэ? Нани? Хитцүү байна. Монгол яа сүндэрүндэ дойта токо о наосте хошии ка тока. Айчи, учирава. Ата бит монголчуудтэй китэ гэдэг тачибанаси. Соннон най юм. Хм. Хитнара ерөн монгол а тийм юм ба. Хач. Наосте хошии тока на. なんか違うっていうのはあるけど、でもそれがいいところ一方から見たら悪いかもしれないけど、こっちから見たらいいところだから違うっていうことだけ。ああ、そうね。いろんなチームバイクしてて、で、いつの間にモンゴルテイレってドララで違う違う。モンゴル人オフにエニールザサラエザササイキチ。тэг тэг чи хэлж чи болохгүй ингээд бодож байгаа шүү дээ тэг канэст ветнамын харин япон монгол тийм соёл зан зан шил өөр байдаг тэг япон хүний нүдээс харахад харин тийм тэг санагддаг тийм өөр жишээлбэл юу цаг барихгүй ч юм уу тийм тэр япон хүний хобит тэр тийм маш чухал чухал яг цаг байдаг. Сайн барах чухал. Ани Монгол хүний хоо гэдэг тэр юм. Яг чухал биш хаа биш шүү дээ. Тэр юм тийм заншил юм уу? Хүний тийм төс байгаа Монгол дахи бас төх байгаа. Аа. Яг үн тийм малчин хич байгаа хүн ер нь тийм цаг байхгүй шүү дээ. Тийм шүү дээ. Тийм соёл тийм төх заншил тийм байгаа. Японд бол тийм жижигхэн ガザル自治権どれぐらいオルゴンしてガザルモンゴルとてんとゴルブゴルブホンサイヤポンドとゾンゴチンサインフンバイが今自治権ガザルってもじゃザバルってザブバリフパンクチャーってバイフェルクってモンゴルオールしてHe is translating correctly. I don't know. So what does he say? I mean, sign that don't do back up. Here we are. It was no hard thing. Japan зүйлүүд minimalist хүмүүс их байдаг гэж сонссон. Аа, за. Minimalist. Тэр талаар тийм. Би битэн мөрөдөж байгаа штэ боли гэж. Тийм үү танай гэр бүл асуу. Аа зүгээр дээ. Минималист гэдэг утгаа нь их их хэвээр. Аа yeah. Би тэгээ дуртай. I really want to be. Yeah, minimalist but it's too difficult with kids. Yeah. So after 10 years I don't know but
in brain always this is so what I don't need this one, I don't need this one, so always thinking. Minimalist. Minim Baltimore by minimalist. You know test teacher, te? Be minimalist test teacher. You? Te, in mini hoftas, not at the being a arrow. Тийм 10 хоног болж байна нөхцөл тэ. Тэгтээ мэдээж угааж байгаа. Тога гонцод гэхдээ үгүй ээ. Чад чад араад тэ. А гэхдээ би энэ хэсгээ ингээд нэг сар амьдрал хийж байгаа. Би тэгээд my family. Би тэнэ ч гэсэн юм. Өөр өөр эсэ. Европтой уулан байгаа. Минималист. Би тэнэ ч гэсэн би болмор байгаа. Дандаа ярьдаг ч тийм. Тийм үү. Тэгээ одоо тестэлж байгаа. Одоо тэгээд 20 оны дараа ямар санагдах нь вэ? Хэрвээ гоё айтаахан байх юм бол шууд минималист хувцлаа. Корейд зүгт байгаа юм минималист байна. Яа, эдгээр нэг хэд зүйл хаа хаа. Одоо хэдэн хоног болж байгаа? 10 гаруй хоног. 10 гаруй. Амжи 2 weeks. 2 weeks. А 2 weeks минималист. Яа, 1 Тэгтээ одоохондоо бол зөвхөн хувцсан дээр. Хувцсан дээр. Тэгээд зөвхөн нэг нэгээр ингэ туршиж явах гад. Кифүүстэй аа нөгөө. Өөр чиний байсан хувцас хаяа. Зөндөө хайсан. Шүүдээс нааша эрэхтэй. Эрэхтэй. Бүх хүмүүс амар их хэрэгтэй эрэг хувцас. Зөвэдэн гаргаж өгдөг ин канал эсвэл даа. Тэгээд шууд хаяад. Олон штэ төв. Э, дэмэ сүгөө ий дэ шо та бүн кимочига. И ментал So we be good maybe as minimalist. 絶対いいと思う。私もいや。メンタル優先して。でもこれ。オルチンバイガルスバッサンしてて。バイガルマイガル。バイガル。フフティンバーが必須して。まあフフちゃん必須。フフティンはちょっと必須よね。もちろんベジタリアンになるし。え？うん、ベジタリアン。何何？ちょっと待って。クナバスあとどうぞ。ベジタリアン？チャガンホースタンゴレゲチ。ちょっと待って。いや、この時いつも。まあ、この時。うん、どうぞ。この色素入れようみたいな。ああ、ホフトの色？で、ホフト色に入れてくる。でも、お肉も食べるよ。早い入れてくる。ねね、お肉も食べる。早い入れてくる。うん、あのたまには食べる。たま早い。たまにというか。じゃあ、ingat、よに、マナ、ビッグビッグ、ファミリーと遊ぼう。あ、で、俺が素敵な顔を見せる。あ、で、レスに、ごい、ハート、いちくさん。ハート、です。ハート、です。マシュマロ、だ。いちくさん、マシュマロ、だ。な、ingat。Я дөрөнгөнтэй одоо эдийн засгийн дараа билүү 15 жилийн дараа болж байгаа 5 жилийн дараа олзаад одоо зөвхөн таарлт байна хөө гэж яа нэг олзахтаа бас өөр хөвгттэй тэг цоглаад нэ алюминий шиг да байна да байна thank you very much